45 жил би танаас мөнгө гуйлаа. Одоо энэ чинь бүр нурж унах шахаад хэцүү байна гэж. Хүн амьтан эрхэнд цөөрлөө. Би тэгээд нэг нурц сүм дотор одоо ингээд инээгээд сууж байгаа. Би ямар сүнс үү? Би ямар манаач үү? Энэ миний нэг зохицуулмаар байна гэж. Хэцүү байна шүү дээ. Тийм ээ, тий. Дарга нь зохицуулаад байгаа. Тэгээд нэг хөөцөлдсөний эцэст нэг юм төсөв орж ирсэн. Оо, аваа тоцоо. Аваа хөөрхөн төсөв орж ирээ. Ашгүй дээ. Тий. За, дарга минь ёстой буян болно шүү аа. Энэ хүмүүсийн ажил үйлс бүтээ сайхан болноос хүмүүн янзлах юм. Харин тий, сүм чинь ясагт нь цувргаа барина. Тэгээд их хэмжээний мөнгө орж ирж байгаа миний. Болоо шүү дээ. Болоо. Тэгээд чамд хэлэхэд л яах эвгүй байна. Юуны эвгүй байд гэж хөрөнгө мөнгө орж ирж байна гэдэг чинь одоо энэ чинь сайхан байна шүү дээ. Нэрээ юу? Тэгэлгүй яа гэж. Шашны шугамаар л мөнгө орж ирж байгаа. Ямар хамаатай юм. За. За, хэлээч тэгээд хаана хаас ямар? Есүсээс. Аа? Есүсийн шугамаар. Ей. Уурлж гин. За, та нар бага доромжлоорой заа юу. Одоо арай дэнтэж байна. Би Есүсийн шугамын хөрөнгөөр би одоо сүмээ янзлуулсаад дунд нь энийгээ сууж байгаа юм. Та нар нэртэйгэн тэр загламаагийн тэр сүмийн гол залаад намайг шалтлаа цовдолчааш та нар аа. За, энэний чинь төлөө би тэмцэн шүү. За, дарга минь, энэ хүн амьтны ажил төрөл бүтэхгүй. Энэ сүмийн чинь үйл ажиллагааныг муу яваад байгаа чинь энэ муу юм хийсэн чинь үйлдэл гэж би хэлээд байгаа шүү та нар. Чи ер нь юундаа одроод байгаа чи ингэхэд? Эйш! Олрохгүй яах юм? Юу мэддэг, юу чаддаг гэсэн одроод байгаа чи? Нэг л хоёр эрх зүүсэн хүн цаа чин далаалаа нэг эрхтэй юм. Чи хоёр эрхтэй байдаг юу вэ чи? Аа, зинда гараад болно шүү дээ тэр чинь. Тийм том хүнтэй юу? Томсоодох юу гэдгийг шашны сургууль бид хамт төгссөн. Би арай гайгүй төгссөн гэж. Чи аль Далай ламыг яриад байна хүүхэ? Энэ хажуудын далайг яриад байгаа юм биш үү? Биш ээ. 14 дугаар Далай ламыг ярьж. За, амьтан хүн тэгэл онигоонд орно шүү. Бурхан. Хойш намтангуй. Тэр энхрийн багныг номтгоод өгөөч ном зом байвал. Цагдаа хүчний хэрэг байгууллага номтгох би юугаа номгодох гэж. Йоо, очоод очингуул зодоод байна шүү дээ чи одоо. Наадах чинь цөвөн цаг ирж байгаа цондон заа юу. А? Эмэгтэй хүн эрчүүдийн толгой дээр гарна гэдэг чинь цөвөн цаг ирж байгаа шээ. Тэр хэзээ ч дийлдэхгүй. Ямар ч ном тэрийг дийлэхгүй заа юу. Тэгээд чиний судалж өнцөгдсөн байна. Удахгүй үлдсэн дөрвөн мөч чинь тик так тук тук так. Гэхдээ би чамайг үзэхгүй. Би үзэхгүй. Тэгвэл ядаж ажис авч. Чам шиг хүн доромжлдог хүнээр би үзэхгүй заа юу. Ажис авчия. За, битгий тоглоом хийгээд чи зүгээр. Би тоглоом хийгээгүй шүү дээ. Үнэн юм уу? Үнэ. За. За, ингэж байгаа. За, энэ надтай ингэж харьцаа та нар сайнаа үзэхгүй заа юу. Би хэлчихье та нарт. Удахгүй тэр инкрим ач энэ сумыг бүгдийг арчиж дуусгах нь ойлгосноо. А? Би хэлчихье. Манайхан болголаа. Энхрийн баяр явна яа. За, бата. Яа, тэрэ буудаараа өвөр Монгол руу нүү яа хой. Яана, энхрийн баярч штэ. За яа, залуураа дуугаарай. Залуураа. Яах вэ? За, тайван амгалан байцгаа. Зугтаад бол ямар ч нэмэр байхгүй. Ямар ч байсан бүгдээрээ нэг угтаж аваад азаа үтс дээр байх шууд. За, тавь. Энэ сайхан инээж минийг гайтаахан байх. Энэ үгүй. Э, сумынхан бусд нь хаачсан. Байгаа. Цуглаач! Бай. Та нар хаачтیں би ирж байгаа. Би өнөөдөр та нарыг зодохгүй, нүдэхгүй. Би өнөөдөр архи уухгүй, агсан тавихгүй. Би хүн шиг амьдрмаар байна. Үр хүүхэд гаргамаар байна. Хань ижилтэй болмоор байна. Үнэнээрээ юу? Би яагаад амьдарч болдгүй юм? Хань ижилтэй л болмоор байна. Засаг. Урагшаа. Би тантай суумаар байна. Авгай хүүхдээсээ сал. Яах юм бэ? Би тоглосон юм а, тоглосон. Иш манай сум яаж хөгжиндөө. Харин би та нар дундаас тэр шар хувцастайтай суумаар байна. Очиж. Чи штэ. Иш миний хүүхдийн эцгийг ирж явааг хараач. Хоёулаа сууя намгүй. Болохгүй, би чи сахил санвар хүрсэн лам хүн шүү дээ инх юм аа. Би чамтай суумаар байна. Болохгүй ёсондоо та Би чамтай суумаар. Мани бадми хом ум мани бадми хом ум. Энэ ёстой гоё дуу. Бадми хом. Них гоё уулан дундуур цэцэг түүгээд явмаар юм шиг. Бадми хом. Ом мани бадми Ом мани бадми хом. мани Ом ом. Ом мани бадми хом. Ом мани падми хом. 엄마 나 잔드나. Сурахгүй яасан юм бэ чи? Сурлаа. Сурна шүү. Над зориулаад нэг гоё эмэгтэй хүний дуу яваат. Эмэгтэй хүний дуу. Хурдаач! Гэр дүрэнгэгээ туса. Гэрги зандан бүсгүй чи минь Нээрэн зандан шүү. Гიშсэн газар Та яагаад дууддаггүй? Аа, лам хүн эмэгтэй хүний дуу бол 20-той байдаг юм аа. Өө, тийм үү? Тэгэлгүй яах вэ? Болохгүй. Аа. Хар сарыг ардуулж дуулах юм аа. Нандин учир байдаггүй дээ. Болж шít. Аргагүй дээ. Аргагүй дээ. Тэнгэрийн бусгүй чи минь. Заавал ингэж зодуулж нүдүүлэн барин дуус ямар шаардлага байна? Уулан дундуур цэцэгтүүдэг дөө. Ом мани падми хом. Ом мани падми хом. Мани падми хом. Ом мани падми хом. Ом мани падми хом. Ом мани падми хом. Ом мани. За, хэний хүчинд дарагдав аа? Энэ галзуурсан хүүхэн хэний хүчинд дарагдав аа? Одоо намайг ямар хүч чадaltaйг та нар мэдв үү аа? Миний хүчинд, миний маань мэгзмийн хүчинд тэр галзуурсан солиотой хүүхэн дарагдлаа. Өнөөдөр энэ миний хүч чадал Ом мани падми хом ом. Уг нь жоохон бодож мөөрнө шүү ламгүй. Дургүй хүргээд байвал аваас суучих шүү. Хүй манайхаан. Нөгөө хоёр Есүс чинь ирж явнаа. Яаж? Нөгөө яриад байсан Есүс. Юу Есүс? Яагаа вэ? Та миний бурхан таны явах замаар би явна. Чөтгөршүүлсэн түүнийг март. Энэ яг миний цалинны ханиа. Ом мани падми хом. Яг үнэн. Энэ чи эр юм уу эм үү? Сайн байцгаана уу? Сайн байцгаана. Улаанбаатар хотоос авралын сүмээс явна. За. Энэ лам чинь цагаан орхиодсон юм уу яац? Татаад байгаа юм уу яа? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Та бүхэн сонссон уу? Аа. Аа, танилцъя. Пастор Мөнхсайхан. Аа, засаг дарга Ганзориг. Итгэгч Алтаасүх. Аа за. Тэгэхээр та бүхэн бидний шашныг чин сэтгэлээсээ ойлгох юм бол танай сумын төсөвт 30 сая төгрөг суулгаж өгсөн байгаа. Би чи яава. Яагаад байгаа юм бэ? Сэтгэл хөөрөөд 30 сая. Хамгийн гол нь та бүхэн энэ бидний шашныг зүрх сэтгэлээсээ ойлгох ёстой. Ойлгосон уу? Тийм. Үгүй чадахгүй. Бид нар чинь эртээр үеэсээ шарын шашныг хүндэлж дээдэлж шүтэж ирсэн заа юу. Танай тэр Иесус Месус чинь манай суманд ерөөсөө ирэхгүй яв. Ой хой хой хой. Явуулчаач. Чи өөрөө чи яагаад байгаа юм бэ чи? Энэ хоёр хүн хар холоос ирж байгаа чи юу вэ чи? Чи Чи өөрөө яв чи. Чи яагаад байгаа юм бэ чи? Яагаад яас? Өвдөө байж байхдаа таарсан. Ламдан. Тийш. Энэ үгийг хэзэн сонсвол гомдох байх та. Харин тий. Биднийг дээрээс хараад байж байгаа шүү дээ. Хаанаас гарч байгаа гинэ? Тэндээс. Тэндээс гэж яг хаана? Тэр үүдний цаа бай. Эргүүц хоёр төлөг шиг байж байгаа гэдэг. Аль. Аль үүлнийх нь цаанаас тэр баруун талынх нь юм уу, зүүн талынх нь юм уу? За өөрөө олохгүй юу? Байгаа л байх даа. За тэгэл харагддаг л байх тоо харагдах явна да. Юм байлгүй. За байр орны чинь бэлдээ. Бэлдсэн үү? Тий, бэлдсэн. За, ашгүй. Сайхан хонь гаргаад гиз чанаа толгой ширж чанасан байгаа шүү хүүхэ. Яадаг яргачид вэ та нар чи? Болохгүй шүү дээ. Биднийг мах иддэг гэж хэн хэлсэн юм бэ? Өглөө будаа, өдөр будаа, орой будаа шүү дээ. Турж өгдөггүй юм уу? Болоод байдгийн. Байр нь хаана байгаа юм? Цаа чи байна хүүхэ. За 30 сая. 3 хоногийн дараа. Ингээд өнөөдрийн манай цуглаан тун амжилттай өндөрлөө. Цуглааны төгсгөлд засаг дарга өөрийн хүсэлтээр ариун усаар угаалгахад бэлэн болсон байгаа, тийм ээ? Тэгэхээр би танд их эзний өмнө ганц асуулт асууя. Та сайн дураараа ариун усаар угаалгаж байна уу? Тийм ээ. Тэгвэл та усаар угаалгаж их эзний боол болоход бэлэн үү? Ямар юм аа? Боол. Бэлэн, бэлэн, бэлэн. Тэгвэл бид хоёр бие биенийгээ тун сайн мэдрэх ёстой. За. Нэгдүгээрт над цуваа тайлчих. За, цув биш штэ хүүхэ, цамц. Цамцан цуваа тайлчих. За, боол болох. Тэгэхээр бид хоёр бие биенийгээ сайн мэдрэхийн тулд бие биенийгээ хайраа гэж хүндлэх ёстой. Сайн байна уу, хайраа? Сайн хайраа. Ой. Алив чи. Хүй. Ямар байдлаар сонсогдсон юм бэ? Энэ ариун сүмийн газар аламсын инээдэр инээхийг хориглоно шүү. За. Тэгэхээр хайраа, хоёулаа бие биенийгээ гүнзгий сайн мэдрэх ёстой. За. Тэрний тулд та намайг чанга тэврэх ёстой. За. Чи болиоч. Энэ ямар хайш юм? Ямар байдлаар бэ? Энэ одоо ямар Байж. Би энийг энд байлгах үгүй талаар их эзэнтэй харьцаадах юм. За. Хэрвээ ийм чанга дугаар дахиж инээх юм бол эндээс хөөж гаргах гэж шүү. За. Тэгэхээр хайраа. Бид хоёр бие биенийгээ өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ өшөө сайн чанга тэврэх ёстой. За. Энэ ямар ядаргаатай юм бэ? Болиоч. Байж. Энэ авгайг эндээс хөөгөөд гаргавал ямар вэ? Болохгүй. Та надтай ярьсан уу? Тэгээд байгаа юм шүү. Та миний үгийг сонсч байна гэж юу? Сонсоод байгаа юм биш үү? Чи сонсч байна уу? Сонсч байна. Их эзэн минь. Та миний үгийг ямар гоё. Энэ одоо ямар есөн шидэнд бүрдсэн авгай вэ? Болиотой, эсвэл би явчих уу? Яхан. За гоё гоё. Тэгэхээр хайраа. Хоёулаа бие биенийгээ өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ зүрхийг шагнах ёстой. За. Юу сонсогдож байна? Зүрхний цохилт сонсогдож. Наанаасаа хайрыг олж сонс. Засаг дарга ертөнцийн хоёр тэврэлцээс заваарсан болж байгаа шүү дээ чаа. За би та нарын цуглаан муглаанд бол салаа хийхгүй заяа. Зарын чанартаа ганцхан үг хэлж гарлаа. Хой. Чи тэр лам дээл мэлээ яатсан чи. Би хар болсон. Тэр сүм чинь хүн ирэхгүй юм чи би юугаа хийх юм? Жолооны курс байгуулсан шүү заа юу. Элсэх хүн байвал ороорой бонусанд нь би нэг уут арц өгнө шүү заа юу. За. Хой. Тэр суварга барих сүмийн газар хаа вэ? Дороон байгуулцаа. Юу вэ? Хөөе хэн гуай? Хэрвээ та өөрийн шашнаа татгалзаж байгаа бол бидний эгнээнд элсэж их эзний боол болж болно шүү дээ. Нээрээ тийш дээ. Чи арай би доромжилж байгаа юм шиг ба. Би одоо чиний боол болж байгаа гэж байгаа. Би зүгээр та хоёр заа юу. Би та хоёр зүгээр энийг за шашин номын юм болохоор гаргаж чадахгүй юм да зүгээр. Энийг л өгчмөр заа юу. Зүгээр ингээд Энийг хүсээгүй. Ойлгохгүй нь чи аа? Үгүй. Энэ хоёр уран дээр энэ эрхийн уруу гараад та хоёр дуусна. Ойлгосноо. Ямар заваа юм бэ чи хоёр? Би дааж чадахгүй за би дааж би бас нэг ёс суртахуун баригдаад би болохгүй за. Ээ ёстой. Энэ лам байж ямар муухай ёс суртахуунгүй юм бэ? Та нар харав уу? Манай шашинд бол ийм ёс байхгүй ойлгосон уу? За тэгэхээр хоёулаа ажлаа үргэлжлүүлье. За. Ус аваад ир. Тэгэхээр хайраа. Та энэ ариун үйлийг хийхэд бэлэн үү? Бэлэн. Эхлэх үү? Хайраа. Та.. Өө. Хатан боллоо. Эхлэх үү? Эхлэе. Эхэллээ шүү. Эхлээч. Эхэллээ. Эхлээч. Халелуя. За болоо. Болчихж байгаа юм уу? Болсон. Хөө толгой шавшгүй талаас үртэй байж. Харин <laughs> За, тэгэхээр ариун усаар угаалгаад их эзний боол болсон танд баяр хүргэе. Маргаашийн цуглаанаас эхлээд нэг нэгээр угаалгаад орно. Ойлгосон. За. Маргаашийн орох уу? Харин би оръё. Цаашаа. Чамаагүй энэ насанд орохгүй дээ. Яах гэж би юм хүн бодлуулж идэг юм бэ чи? Ариун сүмийн газар болохгүй шүү. Чи ямар хайш Юу мэдрэгч? Зөөлөн мах мэдрэгдэж байна. Биш ээ. Хайр мэдрэгдэж байна уу? Тэгвэл тэр зөөлөн махаа авчир. Яагаад байгаа юм бэ? Энийг чи ямар хайш юм бэ чи? Хүүе манайхан. Хүй нөгөө инхри маа чи дахиад ирж явна яа. Хүлээж авъя, хүлээж авъя. Харин уйлдаг юм биш. Уйлж байна хөөе. Би чи хүн юм байгаа үстэй. Би уйлж болно юм байгаа үстэй. Та нар хараач. Намайг тэгж буруу ойлгож болохгүй. Би зүрхтэй юм байна. Элэгтэй, бөөртэй, таван цултай юм байна би. Би хүн юм байна. Та нар намайг уучлаарай. Мастер хайцсан. Ямар мастер? Есүс мастер. Аа, пастор уу? Гараа явсан. Би тэрнтэй суумаар байна. Тэрний хүүхдийг л гаргамаар байна. Аа, нээрээ юу? Нээрээ Та юу? нар надад туслаач. Үгүй ямар сайхан. Үгүй зөв штэ. Урд намайг зодож нүджсэн бол уучлаарай бүгдээрээ. Засаг дарга. Тугалтай үнсэлцүүлсэнд уучлаарай. Зүгээрээ зүгээр. Цагдаа. Бороохоогоор чи хар шүл хийл гэж уулгасанд уучлаарай. Зүгээрээ. Энэ жилийн наадмаар хурдан морьтой хамт уралдуулсанд уучлаарай. Тэгтээ чи хоншоортой дөрөвт ирсэн шүү. Айсан даа. Нүүрсний амбарт хурмын чи хийлгэсэнд уучлаарай. Би тэрнтэй суумаар байна. Тэрний хүүхдийг л гаргамаар байна. Туслаач. Ямар сайхан юм бэ? За за за. Яг энэндээ л номхотгоод авъя тийх үү? Тэгээ. Яг үнэ. Инхри маг бид гуравтаа алгачих. Явъя. За хоёулаа пастор гэсэн. Яаш вэ? За юу вэ хайруудаа? За юмгүй хариуд. За пастор Мөнхсайхандаа дамжуулаарай хүүхэ. Нөгөө инхри маа чинь зүрх сэтгэлээ бүр өгцөн байна. Тийм үү? Тийм. Тэгээ ертөнцийн эзэндээ тэр пастордаа дамжуулаарай зүрх сэтгэлээ өгцөн байна шүү. Ашгүй дээ. Пастораа. Yes sir. Нааш өрөөд ирээ. Yes sir. Нөгөө инхри маа чинь байна штэ. Бүх зүрх сэтгэлээ өгөхөр болсон байж штэ. Нөгөө сэрлэг авгаа юу? Тий. Үгүй чи бид хоёр хийсэн ажлын үр дүн гарлаа штэ. Харин тий. Ариун усаар угаагаад их эзний боол болгоод орхиё. Тий. Яваад аваад. За. 6 хүн гэдэг чинь сая 200 мянган зас. Сайн байна уу хайраа? Чи намайг хэн гэд дуудсан бэ? Хайр. Чи үнэхээс эхэлж гин үү? Тийм ээ, би бүгдийг сонссон. Хэрвээ чи өөрөө хүлээн зөвшөөрж байгаа бол би чамайг авахдаа тун талархалтай байх болно. Энэ өдрөөс эхлээд чи миний хайр, би чиний хайр, ойлгосон уу? Нэр нь үү хайраа? Хамгийн гол нь чи над нүглээ намжлах хэрэгтэй. Яана зөндөн байгаа шүү дээ. Хэд орчим? Таймгүй. Тэгвэл хамгийн сүүлд хийсэн том нүглээ намжил. Энэ жилийн наадмыг заваартуулсан хамгийн том нүгэл. Наадам заваартуулсан. Тийм. Юу гэсэн үг вэ? Бүх хурдан морьдыг бакалтай уралдуулсан. Энэ хамгийн том нүгэл. Мөн 64 бүхийг бүгдийг зодог шүдэгтэй вальс эргүүлж байгаад дараа нь барилдуулсан. За боли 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 боли. Наа чи ёстой заваан наадамлсан юм байна. Тэгэхээр чи бид хоёр сэтгэл сэтгэлээ нарийн ойлгохын тулд нэгэн ариун сайхан үйлийг хийх ёстой. Ариун үйл. Тийм ээ. Хаалгаанд төгччихөө. Тэгээд тэг. Ариун үйл. Үйлдээд үгүй, үйлдээд үгүй. Ариун үйл бидээ Одоохон хүлээж байгаарай. Хурдлаарай. Охин нас минь баяртай. Бэлэн үү? Бэлээ. Суу. Суучлаа. Нүдээ. Аньчлаа. Хайраа. Чи ариун үйлийг хийхэд бэлэн үү? Аа. Бэлэн үү? Йоо чи битгий амьсгаж яриад байл даа. Зүгээр яриад хамаагүй яралцаа гарцаа гэж сонин биш л. Аргагүй, аргагүй. Анх удаа хийж байгаа болохоор их сонин байгаа байх, тийм ээ? Угаасаа би өөрөө бүгдийг гардаад хийнэ, ойлгосон уу? Чи гардаарай, би гардууллаа шүү. Хараа. Эхлэв. Эхэллээ шүү. Эхэлье. Яс тэгж их өвдөж гин үү? Чи бид хоёр энэ сайхан ариун үйлийг яг ном дүрмийн жагуу маш амжилттай хийж дуусгалаа. Чи намайг мэдрэл муутай гэж бодоогүй үсттэй. Яасан? Духан түргээл хүүхэд хийчихдэг бодоогүй үсттэй чи. Юу хүүхэд? Би чамайг ариун усаар угаагаад их эзний боол болгоод орхилоо. Битгий илэрээд бай чи. Би чиний хүүхдийг гаргамаар байна. Сайхан амьдрмаар байна. Хүү, энэ мэдрэл чи буруу ойлгосон байх шүү дээ. Чамайг авч зугтаал сунда. Энэ өдрөөс хойш 3 жилийн дараа. За, тэгэхээр сайн цагийн үйл ирж байгаа болохоор та бүхний ажил төрөл үйлс бүтэж гэр бүл чинь амар амгалан байх болно. Баярлалаа. Чи нэг жоохон эвгүй байгаад байгаа юм байна даа. Тий. Бид нар тэр гэртээ байгаа юм загалмаатай юмнуудаа бүгдийг золигт гарга заа юу. За. Тэгж бүх ажил үйлс чинь бүтэж би хаа чинь сайхан болно заа юу. За, баярлалаа. За, тэгээд оочирлоод орцгоогоороо энэ сүм багтаамж муутай хүмүүс их байна, ажил их байна шүү, бужигнаад битгий байгаарай. Тэгэлгүй яах вэ? Дантан минь. За. Ламгай байна уу? Байна. Би түрүүлээд орчих уу нэг. Оочроороо. Чи юу сүртэй түрүүлээд орчих л даа энэ чи. Чиний албан байсан чи тэндэл хэдэн байгаа чи. Юу сүртэй адилхан эмэгтэй хүн байж юм тэнэг юм. Хандаа хэдэн шүү. Мөнхсайхан! Яагаад байгаа юм? Эд нар намайг лам багш дээр оруулахгүй шүү. Миний багш дээр үү? Тийм. Миний эхнэрийг үү? Тийм. Хараад байж, би багшийг өөрөө залаад чи. Чулуун цэцэг их хангалдаж байлаа шүү. Бүсчийн ташаарай. Яада. Яадан бэ? Яагаад аа бэ? И ёстой гоё дуу. Морин дэл дээр салхи исгэрүүлээ дуулаа явж юм аа.